Улаанбаатар дүүлдүүрлэг 2017 үдцэглэн худалдаа, Баянзүрх дүүргийн наран туул олон улсын худалдааны төвийн баялаг үндраа худалдааны төвийн 2 давхарт 2017 оны 5 дугаар сарын 22-ноос 5 сарын 31-ний хүртэл зохион байгуулагдан үдцэглэн худалдаанд үндэсний хувцас бэлэн хувцас, ноос ноолуурын бүтээгдэхүүн, арьс ширэн бүтээгдэхүүн, үнс хүнсний бүтээгдэхүүн, бэлэг дурсгал, хар урлал зэрэг бүтээгдэхүүнүүд оролцсон. Зохион байгуулагч наран туул олон улсын худалдааны төв баялаг үндраа худалдааны төв Баянзүрх дүүргийн засаг даргын дэргэдэх жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих Баянзүрх нэг зүрх төв. Баянзүрх дүүргийн тамгын газар үнс худалдаа үйлчилгээний хилц. Баянголын жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төв. Оролцох хүсэлтэй жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч эргэн аж ахуй нэгжийг бүртгэж байна. Холбоо барих хутас 97 тэгтэг тэг 970 99 22 52 64 99 73 84 34.